орц оролцсон. Энэ чинь тэр Эрдэнэлэг гэдэг хүний хуурад өө. Хойд талда чимзээ урлагч Халаанов гэж тусгаал өнө генерал хүн байд юм аа. Ийм оролцоотой юм. Тэгээд энэ Эрдэнэтийн асуудлаар шийдвэр гаргахаас өрсөж ийм мэдэгдлээ жинлээ. Таныг бас Эрдэнэтийн холбоотой 40 долларыг бас Эрдэнэт үйлдвэрч шахсан. Таны хүүтэй холбоотой бас мэдээлэл хийж байна л та. Хоёр анх хоёр гэдэг хүмүүс байдаг гэсэн. Миний анх хоёрын тухай нэг юм гараад тэр өчир нь болдод олон нийт ойлгосон. А тэр 42 сая анх хоёр гинөө. Тэр бизнесийг бол би мэдэхгүй. Над таттай биш. Охир 42 баринт тагнуулын байгууллагаас алдагдсан гэдэг ийм мэдээлэл нь штэ. Тэрийг өнөөдөр үнэн гээд хурц дарах хэлчихлээ. 98 онд Баатар уулгаж орсон баримтаа. Ер нь бол яагаад байнгаа өөрчлөлт оруулж ирсэн юм бэ? 10 гэж би ерөөсөө сольяагүй. Одоо 5 удаа өөрчлөлт оруулсан гэдэг баримтыг хурц дарах дээ хэлчихлээ. Цагдаагийн юунаас байгууллагаас төлөөлж орсон хүмүүсийг сольуулнаа. Сайн уу. Энийг бол хийн шүү. Яагаад ингэж байна вэ? Ийм хатлаг багшгүй. Ийм юм ингэж яриад байна. Захиалагч нь улаагүй байж хүн захиалгаар алсан гэж хүн шийдэгдэх гэж үед юм. Наа чи мангар дэш бол хөөлч биш зүгээр ердийн хүн ойлгоч штт. Таны ер нь зориг агснаг уу гэж одоо энэ хэргийг шалгаж байгаа учраас одоо зарлах цаг нь болоогүй гэж яриад багшгүй. Тэрийг хурц мэддэг юм аа. Тэрийг би юу яач гисэн байна. Тэр шүүхэр шийдвэрлэгсэн хэргийн нийл болох санал боловсруулах гэсэн үг өгсөн байх. Тун утгахгүй би энэ саналаа засгийн газарт оруулна. Хууль өөрчлөлтөөр ийм асуудлыг шийддэг бол засгийн газар шийддэг болсон. Ажлын эсгийг 5 удаа өөрчилжсэн гэдэг ийм баримтыг гаргаж штэ. 5 удаа өөрчилжээс миний гар үсгэх юм байр наач. Сайдар ажиллаж явах үед. Сайдар ажиллаж явах үедээ. Намаг ажиллаж явах үед сайн өөрчилжсэн бол тэр цагдаа тагнуулын төвшин. Юу ингэж утсан тантай холбоотойг шууд хэлж яадаг ш. Зоргийн хэрэг ингэж илэрхгүй утсан юм дөрж гэдэг хүнтэй холбоотой. Гэдэг хэлсэн. Хаа үнийг нэ. Наттай холбоотой юм ирээсэн байхгүй. Анаа чи юунд сандраад байна вэ гэхээр хүмүүсийг мөчд баримтаар хэлсээр шийтгүүлж гисэн. Явдал нь сөхөгдөж магадгүй гэдгээс өгтлээ хайж байгаа. Ярдэл юм. Ажлын өөрчлөлт нь устрын зорилго нэг гэж ярьж байна. Ямар зорилго байхгүй. Тэр захиалагч гэдэг хүний үнэхээр олчихсан бол баримттай гаргаад ирэх шалгах юм бол над хэлэх юм байхгүй шүү дээ. Би бол та нар захиалагч байгаа гэж хэлж байгаа захиалагчаа зарлаа гэж байна. Хурц мэдээлэл хийж байгаа устрын зорилго яа. Энийн цаана хэмаа гэж бодож байна. Энд цэвэр устрын зорилго шүү дээ. Энэ нөгөө Монголын хууль хяналтын байгууллага чинь намууд дарга нар төлөвчлөлтэй болчихсон. Сүлжээ бий болчихсон. Тэрийг нь нуруунд гэхээс өгтлээ хийж байгаа байхгүй юу? Би нуруунд. Таныг гадаадын чинь тагнуул гэж ийм яриад байна. Хурц уу? Таныг гадаадын тагнуул гэж яриад. Гэхдээ гадаадын тагнуул байсан юм бол шалгаад намайг шийтгэх нь яасан. Баримттай гэж хэлээ. Тагнуул биш гэдгийг нь удалчихсан шүүхийн шийдвэр надад байна. Хоёр юм дотор хэрэнд байгаа. Нэгдүгээрт нэмдүржиг гадаадын тагнуул гэж үтгсэн байна. Хоёрдугаарт усын нууц задруулсан байна гэдгээр 7 жилийн ял авсан шүүхийн хоёр шатны шүүхийн шийдвэр миний өрөөнд байна. Хурцын байгууллагатай юм та. Хурцын ардуу оо зөндөө зөнд. Наад нам дамжсан бүлгэлт чинь бүрэн бүрэлдэхүүнээр байж 49 хин байж байгаа. Аа чим бол их зовлонт зам туулан шүү. Энэ бол дөнгөж эхлэл. Хурцаас та айж гин үү? Төлөвлөж байгаатай гэсэн үг байна. Бүлэглэж байгаа. Энэ хамгийн доотрийн. Тэр хоёр над ямар пад байсан юм бэ? Би хоёр чинь улс төрийн, бид хоёр чинь улс төрийнхөө хашиг мэдэн штт. Би сая алт ууйг утсаар хэллээ. Тэр бүлгэлийн учрыг бол олоораа гэж инээж байна лээ. Ер нь бид нарт бол улс төрийн өөр харьяалт байдаг учраас холбогддог ус штт. Амийн хувь асуудлаар. Бид хаан байхаа мэдэн л дээ. Ер нь бол их сандарч байгаа юм байна. Тагнуулын байгууллагатай ингээд зайн зарлж шүү дээ. Тэгэхээр энэ бүхнээс ер нь имиж гинөө тагнуулын их газар гэдэг бол том байгууллага шүү дээ. Тэгэхээр одоогийн байдлаар би та нарт нэг юм хэлье. Тэр анх хоёр бид нэг 42-ын шахаг хийсэн хүн гэж байна. Тэр миний танд миний багшийн хүүхдээ. Миний багшийн хүүхдээ. Намайг тагнахын тулд тэр анх хоёр дээр энэ байгууллага ажиллагаа хийгээд ийм аргатай болчиход байгаа юм бид. Тэгээд бүтэн жил намайг тагсан шүү. Тэр нэг хууль хяналтын байгууллага тулгаа дээр гарлаа гэж би яриад байгаа чинь л дээ. Би энэ хурц гэдэг этгээдийг Эрдэнэ дотор дагуулж орсон шүү дээ. Энэ этгээд чи ингэж хууль бас тагнуул хийж яах гэж. Наад
тагнуулын байгуулагч нь бол хоёр хөл өргөтэй юм штэ. Хуулинд нь бичсэн. Гадаа тагнуул гэдэг. Гадаадын тусгай албаны ажилтгыг талбар үздэг. Сөрөг тагнуул гэдэг. Сөрөг тагнуул гэдэг нь гадаадынх нь Монголыг өргөтгөх юм бол тэрийг холбож шалгадаг ийм хоёр эрхтэй газар. Өнөөдөр юу хийж байна? Гадаадын тусгаалыг шалгадаг улсын аюулгүй байдлыг хангадаг байгууллагын дарга ажлаа өхийн өмнөх нь улс төрийн мэдээлэл хийж байгааг юу гэж ойлгох вэ? За над дээр хийвэл хийнэ. Тэгэхээр тагнуул эрхийн дарга солигдно гэсэн үг үү? Солигдно. Хэзээ шийдвэрлэх вэ? Бие сольж гэдэг зүйлийг ярилцсан та. Ер нь Монгол улсын тагнуулын байгууллагын дарга нь хөдөлсөн сайдыгаа ингэж хэлчихлээ. Ер нь юу болоод байна вэ? Танд юм гэж. Хуулийнх нь толгой дээр гарч энэ элбэг дурж ивэл улсыг төвөөсний илрэл нь одоо энэ шүү дээ. Бүгдийг ингээд компроматаар байрад авчихсан. Айлгын сөрдөлдөг. Ингээд даалгавар дээрэм хийдэг. Төрийн тулгаа дээр гарсан. Өнөөдөр харин хурц сайн хурл хийлээ. Өөрийг илчилчихлээ. Юу хийжээс илчилчихлээ шүү дээ. Одоо жишээ нь Алтууийг дөрлөгж байгаа ямар хамаа байна тийм ээ. Миний тухай мэдгэдэл гэж яах вэ? Та энэ дээр ер нь гэдгээ мэдсэн байна тийм үү? Та чулмын хурдааныг би мэдлгүй яа гэв бай наадах гэж. Одоо та энэ үүдээс бол таны гүтгэжтэй шүү дээ. Шалгуулах уу? Таны үүдээс арга захиалагч илэрхэх болов. Тийм ээ. Одоо та энэ сургийн иргэн дээр хамгийн анхны арга хэмжээ бол айлын сэргийлэлд үүсгэсэн. Хаашаас үүсээд үр дүн гарах болов. Нэр ямар хөө үр дүн хүлээх. Гэхдээ шалгуулах газар нь шалгуул шүү дээ. Цагдаа тагнуул гэдэг чинь бол засгийн газрын байгууллага. Энэ байгууллага ажлын гэсгээ шинчилдэг юм байна. Гэж байна. Тэгтээ бол тэр эрх нь бол өөр газарт байдаг л да. Тэгээд асуудал нь наривчлах юм байна. Одоо ажлын хэсэг ер нь захиалагчийг олсон ч гэдэг юм уу? Захиалагчийн талаар судалж байгаа одоо яг тэр мэдээлэл. Хавьд юм байна уу? Хандх уу? Хурц гэдэг хүний жилийн өмнө өргөдөөгээд яваа гэж өрөөндөө үжирэл хэлсэн шүү. Чиний талаар хэлдэг ус юм уу юм их дуулдаж байна. Яваа гэж. Тэр үед намайг дагинжээс юм аа. Тэр 92 оны юм шалгасан гэж байна уу? Тэр чинь шүүхийн шийдвэртээ эдэн шалгуулах юм байхгүй. Бас шалгах гэж оролдсон юм аа. Тэгээ ерөнхий том дүнгээр юу харагдаж байна вэ гэхээр манай улсын үндэсний аюулгүй байдлыг хангах үүрэгтэй гадаа тагнуулын байгууллага улс төрчдийг тагнадаг, хууль хяналтын байгууллагыг завхруулдаг, томилгоогоор дамжуулж өөрснийхөө хүмүүсийг жижиг цагдаа чуургуулж цагдааг удирдах юм ажлыг хийгээд байгаа юм аа. Би нэгийг цэвэрлэх гэж байгаа юм аа. Би цэвэрлэнэ. Тагнуулын байгууллага ганцхан таны шалгалтаа өсөлт бүх улсын хүмүүсийг шалгах юм уу? Бүгдийг хинж байгаа гэдгээ зарлаад байгаа юм биш үү? Тэгэхээр ингэж мэдээлэл хийж байгаа нэр хууль эрх зүйн орчин. Жос суртахуунгийн асуудал. Та хамт хуулийн байгууллагт ч юм уу? Бүр жинхэнэ бампуурад босхой байсан шинжилэл энэ шүү дээ. Тэгээд тэр тусмаа ажлаа өхөө мэдрэмгцээ ийм мэдээлэл хийж яах гэдэг чинь бол энэ улс төрийн тагнуул хийжсэн гэдэг хүлэн зөвшөөрч байгаа байхгүй юу? Таник бас урд нь хууль зүйн сайдын хувьд бас Америк гээхүүд Францаас барьчилж авчирхад хурц гарч ирсэн гэж яриад байдаг. Наад тэр хүнийг блогд ирсэн хүн ч бол хурц шүү дээ. Одоо хэлчих. Та тэр үед хууль зүйн сайдаас нь хууль зүйн сайдад тагнуулын байгууллагын нүүс ажиллагаагаа мэддэг юм л да. Та мэдээгүй байсан уу? Мэдээгүй. Тэр чинь бол энэ дээр нөгөө төлөв гэдэг юм нүүс маш нүүсээр батлагтад зөвхөн энэ байшин дотор хийгддэг ажил байхгүй. А Европоор дамжуулж хулгайлах ажлыг зохион байгуулж тэр тарай мараа хийж зөөсөн юм чинь хурц шүү дээ. Тэгээ тэр гадна тал очиж баригдсан биз дээ. Мүз хууль зүйн сайдын таны хамгаалалт юу ямар хөө байдгийг ер нь бол өөр дөрөнд л гал дуудаж шүү дээ. Та айч эмээх тийм зүйл байгаа юу? Хамгаалалт авахгүй. Би ямар ч хамгаалалт авахгүй. 50 гараа бол. Айгаад байх юм бол ийм юм хийж чадахгүй шүү дээ. Нэг нам дутаа. Би энэ өөрийнхөө мэддэг хүрээнд би энэ муухай хууль дээр сүлжээнд орсон хүмүүсээс цагдаагийн хаалгыг цэвэрлэнэ. Маш хурдан цэвэрлэнэ. Тэгэхээр нэг нам доторх хууль зүйн сайдар ингээд агентлагийн дарга нарыг ингээд өөрчлөлөд байгаа нас танаа нам дотор бас зөрчлийг харуулдаг ахш байх юм. Дандаа нэг дими юм ярьж байх юм чи. Наадаа цагдаагийн хаалгач нь бол улс төрөөс тусгаарлагчсан байгууллага шүү дээ. А улс төрчдгийг дагаж өгөөжж албан тушаал авдаг бол тэгээд энэ эрдэмтэд хувилдан гэх мэт юм 74 хацалт бол би цэвэрлэж таараа.
Би зогсохгүй шүү. Таашаа юу юу өрнөх бол би инжих тусам өдөр орчинтой цэвэрлэн шүү. Хуулийн байгуулгын бүх дарагыг сольж бо та тэгээд. Зарим солиноос байна. Таашаа юу өрнөх вэ? Одоо та энэ хэлэх нь гэж штэ. Юм юм өрнөн. За. За байж таасан.